Өдөр тутмын бурхны үг. Чи яагаад бурханд итгэдэг вэ? Ихэнх хүн энэ асуултад бодилдаг. Тэд үргэлж бодтой бурхан, Тэнгэр дэх бурхан хоёрын талаар тесондоо хоёр үзэл бодолтой байдаг нь тэд дуулууртай дагахын тулд биш. Харин тодорхой ашиг тус хүртэхийн тулд эсвэл гайхамшигаас үүдсэн зовлонгоос мултрах гэж бурханд итгэдэг гэдгийг харуулдаг. Тэр үед л тэд баг зэрэг дуулууртай байдаг боловч дуулууртай байдал нь болцолтой хэтийн ирээдүйнхээ төлөө албан хүчээр хийдэг. Тэгэхээр чи яг яагаад бурханд итгэдэг юм бэ? Хэрвээ энэ нь гагцхүү хэтийн ирээдүй хувь заяаны чинь төлөө юм бол огт итгэхгүй байсан нь дээр. Иймэрхүү итгэл бол өөрийгөө хуурч, өөрийгөө тайтгаруулж, өөрийгөө биширч буй хэрэг юм. Хэрвээ итгэл чинь бурханыг дуулууртай дагах суурин дээр үндэслээгүй бол эцсийн эцэст бурханд тэрсэлснийхээ төлөө чи шийтгүүлэх болно. Итгэхдээ бурханд дуулууртай байхыг эрэлхийлдэггүй бүх хүн бурханд тэрсэлдэг. Бурхан хүмүүсийг өөрийг нь дуулууртай дагдаг болоосой гэсэндэ үннийг эрж хайж өөрийнх нь үгээр цангаж өөрийнх нь үгийг эдэж ууж хэрэгжүүлэхийг тэднээс шаарддаг. Санаа зорилго чинь үнэхээр ийм бол бурхан гарцаагүй чамайг өргөж чамд нэгүүлсэнгүй хандх нь лавтай. Энэ бол маргаангүй бөгөөд үүнийг өөрчлөхийн аргагүй билээ. Хэрвээ санаа зорилго чинь бурханд дуулууртай байхын тулд биш өөр зорилготой байдаг бол хэлж хийдэг бүхэн чинь бурханы өмнө залбирах залбирал хийгээд үйлдэл бүр чинь хүртэл бурханы эсрэг байх болно. Чи зөөлн дуутай, ээлтэг зан ааштай байж болно. Үйлдэл илэрхийлэл бүр чинь зөв мэт. Өөрөө чи дуулууртай нэгэн шиг харагдаж болохч санаа зорилго бурханд итгэх итгэлийн талаарх үзэл бодлыг чинь тухайд гэвэл чиний хийдэг бүхэн бурханы эсрэг ёрын муу байдаг. Хон шиг дуулууртай харагддаг атлаа зүрх сэтгэлдээ муу санаа тээж авдаг хүмүүс хоньны арьс нөмөрсөн чон бөгөөд бурханд шууд халддаг тэднээс бурхан ганцыг нь өршөөхгүй. Ариун сүнс тэднийг нэг бүрчлэн элчилж хоёр нүүртэн болгоныг ариун сүнс гарцаагүй жигшин голох болно гэдгээ бүх хүнд харуулна. Санаа бүү зов. Бурхан тэдэнтэй нэг бүрчлэн хайрцаж ээлж дараалан зайлуулна.